өрхүүлтэй манай аймгийн одоо дийлэг сумдаар бол өвөлжилт нэлээд хүндэрсэн байна. Тэгээ надаа нэг хэд хэдэн тодорхой асуулт байна. Энэ асуулттай тодорхой хариулт амаар байна. За нэгдүгээрт нь цагаагаарын урьдчилсан төлөв байдлыг малчид, иргэд, тээвэрчдэд бүх дамжуулах тал дээр одоо ямар шинэлэг арга байна? Энэ огт сүлжээгүй отор нүдлэр явж байгаа малчтад энэ цагаагаарын мэдээг яаж дамжуулах юм бэ? Сая одоо Төв аймгийн Эрдэнэ санд суманд маш одоо аюултай засан шуурга болж энэ олон айл одоо хайртай хүмүүсийнхээ амь насыг ингээ алдсан. Энэ тохиолдолд одоо цагаагаарын мэдээ бас төдийлөн сонсоогүй байсан гэсэн ийм зүйл ингээ ярьсан байгаа. Энэ дээр нэг тодорхой хариулт өгөөч. Хоёрдугаарт нь энэ малтад идэх хөвс байхгүй гам болцсон энэ сумууд дээр яаж анхаарч ажиллаж байгаа юм бэ? Хөрлсөн засыг малтад зам гаргах бэлчээр гаргах юм болж байна уу? Энэ тал дээр судалж үзсэн үү? За мөн одоо Завхан аймгийн хэмжээнд өнөөдөр дизель төлш А92 бензиний нөөц багтаа байна. Өвөлжөлт хүндэрж байгаа аймагуудаа бензин шатхууны одоо тусламж дэмжлэг энэ хөрлцөөг яаж шийдэж байгаа юм бэ? За энэ сумдын юм онцгой байдлын алба туулах чадвар сайтай техник хэрэгслэр ерөөсөө хангагдаж чадаагүй байна. Тэгэхээр би нэг энэ ер нь бүх гишүүдийг энэ дээр нэг анхаарлаа хандуулж өгөөч. Төрийн химнэлтийн хуулиар орон нутгийн машин техник хэрэгсэлцэл худалдаж авахыг хориглосон байгаа. За энэс болоод одоо сум орон нутгийн эмнэлэг сум аймаг орон нутгад машин техникийн хүрэлцээ ерөөсөө байхгүй шүү дээ. Ялангуяа энэ хангаан бүсд байдаг манай Завхан аймаг шиг ийм аслагдсан багтай ийм одоо өргөн дэлгэр уудам нутгтай ийм газар төрийн үйлчлэгийг ард иргэдэд хүргэхийн тулд төрийн албаа агчид өөрсдийнхөө хувийн машин техникийг хэрэглэж байна. Ингэж явж байгаад ямар нэгэн асуудал болох юм бол хэн хариуцах юм? А тэгээд зарим газар ийм хувийн машинтай машина цасанд ингэ суулгаад явж явах тийм хүрэлцээтэй ч газар алга. Тийм учраас нэг санааш гаргаж байна. Энэ төрийн химнэлтийн хууль дээр эргэж хараад үйлчлэлт хүндэрсэн энэ онцгой байдалд орон нутгийг нь орон нутгад нь энэ эрхийг одоо өгөх энэ ажлыг одоо улсын хурал засгийн газар даруй хамтарч шийдмээр байна гэсэн ийм зүйлийг хэлмээр байна. За мөн одоо сая боловсруулалтын сайд 12 сарын 7-нд болох хурлаараа баруун аймагуудад одоо өндөр үнэтэй гурил хэрэгжилж байгаа энэ асуудлыг шийднэ гэлээ. Тэгээ баруун аймагт чинь Завхан аймаг байгаа шүү боловсруулалтын сайда. Би одоо өнгөрсөн жил Туваад очиж 50 кг гурил 60 мянган төгрөг байгаа. Үнэхээр дотоодоос энэ асуудлыг шийдэж чадахгүй бол арцур бомтор гурил авах квотыг өгчөөч ээ. 60 мянган төгрөгөөр 50 хил гурил авахын боломж нь байгаа дэжтэй гэдэг энэ асуудлыг салбарын сайдын хувьд танд бол би албан ёсоор тавьсан байгаа. Тэгээ үнэхээр энэ хоёр аслынхаа аль нэгийг шийдэж энэ үйлчлэлт хүндэрж байгаа аймагуудтай ядаж малчид иргэдтэй хотын болон бусад аймагуудын одоо худалдан авч байгаа үнээр энэ хөрлөө борлуулмаар байна гэдэг зүйлийг бол одоо бас албан ёсоор хэлъя гэж бодож байна. За мөн одоо тун удахгүй дараагийн 7 өнөخت Монгол улсын шадар сайд онцгой байдлын ерөнхий газраас Завхан аймгийн одоо нөхцөл байдалтай газар дээр нь очиж танилцах гэж бол маш баяртай байна. Тэгээ тэр одоо газар дээр нь очиж танилцахдаа бодит байдлыг бас нүдэрэ харж бас одоо үр дүнтэй шийдвэрүүдийг бас гаргах байх гэж бодож байна. Тэгээд энэ миний асуусан асуултууданд хариулт өгөөч тэгээд тодруулж асууя. Баярлалаа. За амар сайхан сайд, сайн бүгэнгийн амар сайхан шадар сайд хариулна. За Завхан аймаг өнгөрсөн жил удаатай байсан. Энэ жил хамгийн их цас орсон. Бацуудын нөхцөл байдал амаргүй тал руугаа шилжсэн. Улсын онцгой гомс засгийн газраас өнгөрсөн одоо энэ 7-р сарын 24-нд өвс төжилийн нөөцөө бүрдүүлэх үүрэг даалгаврыг өгсөн, төлөвлөлтүүдийг хургуулсан, харамсалтай нь одоо аймаг сумдын хэмжээнд аюулгүй нөөцөө хангалтгүй бүрдүүлж авсан. Зун бас гантаа байсан. За өвсний одоо аюулгүй нөөц 41%-тай, төжилийнх одоо 20% байна гэдэг ийм мэдээлэл ирсэн. За энэ чиглэлээр бас одоо арга хэмжээ авах шаардлагатай зохион байгуулалтыг хийх ажлууд бас эд өрнөж байна. Аймаг орон нутгийн удирдлагууд одоо төсөв хөрөнгөө бүрдүүлж байгаа. Төсвөө батлна. Зарсан тендер нь маргаантай болсон Завхан аймаг. Түүнээс үүдэл тэжээлийн өвсний нөөцүүд дутуу бүрдсэн гэж ойлгож байна. Одоо төсвөө батлахдаа дотоодын бас одоо энэ нөөцөө бүрдүүлэхдээ
аймгийн удирдлагууд төсөвтэйгөө уялдуулж асуудлуудаа нэгдүгээр шийдвэрлэх шаардлага бий. За засгийн газраас авч хэрэгжүүлдэг арга хэмжээний хүрээнд зарим одоо дэмжлэг туслалцаг аймагуудад үзүүлнэ. Нэгдүгээрт. За хоёрдугаарт хэмнэлтийн хуультай аймаг орон нутгад холбоотойгоор аймаг орон нутгуудад үүсэж байгаа өндөрлүүд би сая баярсан гэж үйллээ. Хэмнэлтийн хуулиар өөрсдөө автомашин авах болон шинжлэх эрхийг одоо хагаа ицсэн. Энэ дээр их хурлал дээр ярьжээж бас нэг зарим арга хэмжээг авахгүй болвол төрөө би хэлсэн. Болохоор засгийн газраас аймаг сумдууд нь машин нэгтдэг. Өөрсдөө зарим нь боломж байдаг гэдэггүй. За зарим аймагуд нь арга хэмжээгээ хэдэн төрөм тэмдэглээд өгдөг хэрнээ өөрсдөө сумдуудаа машинаар хангадаг. Тэгвэл үүл болохоор одоо жинхэнэ малчтай машинаа сансан хүмүүс гарч ирдэг гэдгийг бол ул дээр бас харж байгаа. Тэр ийм асуудал дээр аймаг орон нутгийн анхаарах хэрэгтэй. Яамдууд ч анхаарах хэрэгтэй. Улсын онцгой гэмсээс зарим зарим шаардлагатай машин техникүүдийн шийдвэрлж өгж байгаа. Гэхдээ бүх аймагуудад шийдвэрлэх ямар ч боломж байхгүй. За 3 дугаарт нь цаг агаар орчны шинжилгээний байгууллагаас гаргаж байгаа цаг агаарын аюулт үзэгдэл, болзошгүй байгалийн гамшигтай холбоотой мэдээ мэдээллүүдийг хэвлэл мэдээллийн хэрэгслүүдээр аймаг орон нутгаар багийн түвшинд хангалттай дамжуулж байгаа. Иргэд малчт маань хангалттай авж байгаа. Мэдээлэл авж байгаа хэдий ч гэсэн амжиргааных нь их үсэр болсон мал сүргээ хайхгүй орхилохгүй шуурганд одоо уруудуулах эндэг одоо ийм эрсдэлтэй нөхцөл байдал бас байсаар байна. Энэ дээр малчтай буруутгах ямар ч боломж байхгүй. Насаараа тэжээсэн амжиргааных нь их үсэр болсон мал зүргээ эсэн мэнд өвлжүүлэхийн тулд өөрсдөө эрсэлж байгаа тохиолдлууд цөөнгүү байгаа. Тэгэхээр бид одоо энэ баг сумын төвшөнд малчтдаа зөвлөм зөвлөгөө өгөх болзошгүй эрслээс өртсөн сэргийлэх өөрөө өөрсдөө болон өрөөл бусдыг эрсдэлд оруулахгүй байх гэдэг ийм тал дээр онцгой анхаарал хандуулахыг бас хүсэж байгаа, уриалж байгаа. Нэг хүн төөрч ор сургаггүй алга болоход араас нь гэр бүл, ахトゥ, амраг сад нь бүр цаашлах юм бол аймаг орон нутгийн ард түмэн, ард иргэд албан байгууллагын гэж яваад нэг хүний биш нилээ хэд олноороо эрсдэлд орох ийм нөхцөл байдал үүч бий. Тийм учраас одоо энэ цаг агаарын байгууллагын мэдээллийг сэрэмжлүүлгийг бид өдөр тутам, цаг тутам өгч байгаа. За энэ тал дээр бас хаана анхаарах асуудлууд бий. За энэ гагийн боловсруулалт шүлөө. Хүн сүдэв аж ахуйн гүйлтрээс хариул. За баяхан гишүүн асууж байна. Баруун гурван аймаг гэлтгүү манай Завхан аймаг бас гурил бодаа үнтэй байгаа. Төвийн болон зүүн аймгийг бодвол тийм учраас нь Завханы Орсын холбооны улстай хилдэг одоо бомт арсур бомтоор одоо гурил бодаа оруулахыг бас анхаарч гисэн асуудлыг тавьж байна. Энэ асуудыг бас долооны хурлаараа бид нар бас хэлцгээе гэдгийг бас хэлэх байна. За болж баяр сайхны болжны юм гэж болжны минь баяр сайхны шин тодруулжсан. Нэг минут. За тэгэхээр өнөөдөр зайлшгүй энэ төрийн хяналт шалгалтын тухай хуулийн 10 дугаар зүйлийн 19-ийн 7 дахь хэсэгт заасан энэ заалтаа засгийн газар их хурл иргэн харж орон нутгийн одоо өөрийн төсөв хөрөнгөөрөө машин техник нэг хэрэгсэл худалдаж авах энэ эрхийг нээж өгч чадахгүй бол засгийн газар эсвэл одоо онцгой байдлаас бүрэн хангах имэл хэмжээнд хүрээд байна. Нодин жилээс хойш энэ асуудал одоо маш их тавигдсан. Манай Завхан аймгийн хэмжээнд 17 суманд сумын эрүүл мэндийн төв машин байхгүй. Бүр одоо төрийн үйлчлэгийг ард иргэдэд хүргэх ямар ч боломж байхгүй. Ийм нөхцөл байдал үүсээд байгаа. Тэгэхээр энэ дээр их хурлын дарга бас энэ гишүүд мөн одоо засгийн газрын гишүүд анхаарч энэ төрийн хэмнэлтийн хуулийнхаа энэ зүйл заалтыг өөрчлөх энэ шийдвэрийг бүгдээрээ хурдан гаргацгаая. Тэгэхгүй бол одоо энэ өвлжилт хүндэрсэн нөхцөл байдалд бид нар өөр шийдэх гарч байхгүй юм байна шүү гэдгийг онцгойлон хэлж байна. За хянгагийн боловч юм сайд. Энэ баяр сайхан гишүүний хэлдэг бас үнэ. Үнэхээр төрийн хэмнэлтийн хуулиар одоо бүх газрын дарга нар машин унахыг хориглосон байгаа. Одоо Улаанбаатарт байгаа тэр яам тамгын газар агентлагуудын тэр газрын дарга нар
дэд сайдууд нь тэр маш их болиглдоо. Хөдөө орон нутгийн манай хөрөн хөргөн удам нутгтээ хөдөө аж ахуйн газрын даргаыг хүртэл машин унахыг хориглосон байгаа шүү дээ. Тэгэхээр яаж ажиллах юм бэ? Зөвхөн ширээний ардаас ажил хийж болохгүй шин хөдөө орон нутг чинь. Тэгэхээр төрийн хөдөлмөлтийн хуулийг бас эргэж харж энэ асуудлыг бас өөрчлөхөд бас засгийн газар бас анхаарах хэрэгтэй. Бид нар бас анхаарахын төлөө ажиллая гэдэг хэлэх байна. За төрийн хөдөлмөлтийн тухай хуульд өөрчлөлт оруулах асуудлыг шадар сайд амар сайхан цагийн нөхцөл байдлаа холбогдуулж нэг ялтай жамаар боловсруулад оруулж ирэх хэрэгтэй. Тэгэхгүй бол энэ сумын засаг даргач гэсэн хөдөө ажлын бензин нормативын хувьд тэгэл малчдаар явах мах болцоо энэ төр хязгаарлагдсан халамж үйлчлэгээ эрүүл мэнд бүх юмнууд хязгаарлагдсан бас засцуудын нөхцөл байдлаа тохиромжгүй юм байна гэдгийг хөдөөгийн сумын дарга нар сая маш их ярьж илээ. Энийг одоо судлаад яаралтай шийдвэрлэх шаардлагатай. За төлөв